Нэмэх ба хасах үйлдэл. Нэмэх ба хасах нь өнөөдөр мөн 6 нарыг зорилго болгон алхам алхмаар ахиц гаргацгаая. Улаан тал дээрх 2 дугаарыг удаан дарвал нэмэх, 8 дугаарыг удаан дарвал хасах ажиллана. Асуултыг сонсоод зөв хариултын тоог дарна. Хоёр удаа буруу бол зөвлөгөө гарч, гурван удаа дараалан буруу бол дараагийн асуулт руу шилжинэ. Түвшинг өөрчлөхийн тулд хүлээлгийн үед 3 дугаарыг удаан дарна. Үйлдлийг сонссоны дараа 1-ээс 9 дотор хүссэн түвшнөө дарж хэсэг хүлээвэл ашиглаж болно. Нэг багц нь 10 бодлоготой бөгөөд 8 болон түүнээс дээш зөв бол нар, 6 ба 7 зөв бол сар, 5-аас доош бол од авна. Нар 3-ыг дараалан авбал түвшин автоматаар өснө. Нэмэх ба хасах үйлдлийг 9 түвшинг бүгдийг нь авбал мастер болно. Энэ үед сайн, нэмэх мастер гэх мэт хөгжилтэй урамшууллын мэндчилгээ дуугарч хүүхдийн урам зоригыг нэмэгдүүлнэ. Ашиглаж байх явцад алдаа гарвал шар дээр 27 дугаарыг 9 секунд дарж дахин тохируулж болно. Дахин тохируулсны дараа сүлжээг дахин тохируулах шаардлагатай байж болно. Бол шар дээр 27 дугаарыг 9 секунд дарж дахин тохируулж болно. Дахин тохируулсны дараа сүлжээг дахин тохируулах шаардлагатай байж болно. Нэмэх өнөөдөр нэмэх ба хасахаар нар 3, Креовальдын үйл ажиллагаагаар нар 3, нийт 6 нарыг авъя.